Наадам бол одоо жилдээ нэг удаа энэ олон нийт Монгол төмөндөө Монгол ёс заншлаа сэргээсэн Монгол гэдгээ сануулсан юм вакцин гэж ингэж бас хэлсэн байдаг. За 2 жил одоо бид нэрийг наадмаа хийсэнгүү ковид цар тахал олон хүндрэлүүдийг дууллаа. Гэхдээ одоо бас Монгол наадмаа хийхгүйгээд нүү наадам гэдэг төрийн ордноо чигсэн явж байгааг тойроод чигсэн явж байгааг харах бол одоо бас тийм одоо сайхангүй л одоо бас харагдтив билээ. Тэгээ энэ жилийн наадам бол одоо бас их өргөн дэлгэр их сайхан болох байх. Тэнгэр хангайч их сайхан байна, зуншлаг их сайхан байна. За ер нь бол тэгээд энэ нэг наадам энэ үндэсний энэ спортуудыг жоохон нэр хүндийн унгааж байгаа асуудал бол энэ эрлийз морины асуудал, энэ допингийн асуудал, энэ найраа давааны найрааны энэ одоо нэг асуудлууд л үндсэндээ бол одоо бас энэ үндэсний спортуудын нэр хүндийг ард иргэдийн дунд унгааж байгаа. За энийг одоо бас тодорхой хэмжээнд бас энэ үндэсний хуваагдал энэ 2-3 хэсэг болоод байгаа энэ зүйлүүдийг бас нэгтгэхэд одоо энэ хууль бас орж ирж байгаа гэх талархалтай байна. За хуулийн дээр нэг 2-3 зал санал байна. За нэгдүгээрт бол одоо сумын наадмыг 7 сарын 10-11 гээд ингээд заагаад өгчвөл тэр наадам хийсч явж наадам бодлуулдаг тэр бүхчүүд өдр чи очгоо байлно. Сумын наадам 10-даа хийгээд нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ сумын наадам ер нь бол одоо наадам тийм өргөн дэлгэр сайхан болж энэ төрч ёсоо хүндтгсэн ийм сайхан наадам болоосой л гэж ингэж боддог. 11-ний өглөө сумын наадам нээлттэй хийхэд очих хүн байхгүй. Одоо ингээд нэг хэдэн дарга нар нь тэр асартаа суучна. Хэдэн төрийн алба хаагчид нь соёлын төвийнхэн тэр талбай дээр бүжиглээд номроо хийгээд өгдөг үзэгч байхгүй. Ингээл нэг урлагийнхнаар бол нэг прогон дотж байгаа юм шиг наадмын нээлтч болоод байгаа юм шиг л юм болдог. Тийм учраас наадам бол тийм өргөн дэлгэр сайхан болохын тулд энэ улсын наадмын одоо нээлт Улсын наадмын одоо сүүлийн тэр сайхан даваануудтай тэр бол нээлт хаалтанд давхардах нь дэми байт юм аа гэж ингэж одоо бас хэлж байна. За тэр наадам бодлангуу сайхан болоход энэ наадам зохион байгуулах комиссийн ажил туйлын чухлаа. Энийг өнөөдрийн нөгөө аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн хурлаар яг энэ асуудлыг хэлсэн гэхээр цаг хугацааны хувьд тэр бүтэц зохион байгуулалтууд өөрчлөгдөн За тэгээ аймгийн дарга засаг дарга хүн өөрөө яг баяр наадмынхаа энэ комиссийг өөрийнхөө захирамжаар байгуулад яг төрийн албаныхан эндээ яг дангаараа оролцоод энэ төрийн наадмыг бүдлангүй болох бүхий л зүйлийг хийгээд тэр одоо оноолт тэр одоо сэрвэ хэмжих үед юм үйлдвэрлэг байдал харах үед юм уу энэ болгоныга төрийн албаныхаа ороо явах нь зүйтэй байгаа. Тэгэхээр 17-1-2 дээр бол би тэргүүлэгчдийн төлөөлөгчдийн хурлаар биш аймгийн засаг дарга шууд өөрөө байгууллаа явуулдаг бол яасан бэ гэж ингэж бодож байна. За эцэст нь нэг санал байгаа. Энэ одоо Монгол төрийн наадам янз янзын одоо асуудлууд дагуулад байгаагийн нэг нь бол эрлийз морь гэж яригдаад байгаа. Өнөөдөр 3700 гаруй эрлийз морь орж ирсэн гэж цэвэр усны азраг орж ирсэн гэдэг байна. Тэгээ яг энэ бол одоо бас энэ наадам Монгол морины энэ дархлаа авинуудыг бол унгааж байна дөө. Одоо наадмаач хийж чадахгүй эрлийз монголоороо талцдаг ийм байдалтай боллоо. Сүүлдээ бүр байтлаа Монгол азрагны сэлдийг тастаад зүгээр одоо нэг хэдэнгүү дагуулаад тавьчихдаг хүртэл ийм байдалтай орсон гэж одоо бас яригдаад байгаа маа. Энэ дээр одоо манай энэ уяачдын төлөөлөл байж гэн. Үнэхээр одоо яг тийм зүйл болоод байгаа мó. Хэрвээ тийм зүйл болж байгаа бол бид нар адууг амдаар нь хил гаргахгүй гэж ярьж исэн. Яг тэрнээс чинь долоон дор үзэгдэл энд яг нутагт нь болоод байна. Бид нар төрийн сүлдэндээ адууга залцсан байдаг. Тэгэхээр ийм нэг хүндэтгэлгүй ийм хөгийн юмнууд энэ нөгөө эрлийзчүүлсэн нэр алдарт дуртай за тийм хүмүүсийн л одоо үйлдэл гэж ингэж харж байгаа. Яг хөдөө суманд энийг тгээ хийж байгаа аймагт энийг ингэ За, мэнчилгээ төвшүүлээ. Цэдэн дамбын Цэрэн Пунцаг Балжинмын Баяр Сайхан Улсын Хурлын гишүүдийн урилгаар Завхан аймгийн худалдааны техникумын 1992 оны төгсөгчдийн төлөөлөл Улсын Хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүгдийн ажил үйлс амьдралд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө төгсөлтийнхөө дурсамжит сайхан өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За өдөр цогт гишүүний асуултанд мөнх дарга хариулна. За Эдэрбат гишүүний ярьж байгаа энэ асуудлыг бид нэ 5-2-оор зохицуулсан. Өөрөөр хэлэх юм бол сумын наадмыг улс орон даяар аймгийн наадмыг нэг өдөр нэгэн зэрэг хийдэг байя гэдэг Эдэрбат гишүүний ярьж байгаа сандыг ажлын хэсэг бид нар зарчмын зөв гэж бодож байгаа. Тэгэхгүй бол одоо уяачт нь ч мороо ачаад хисээд байдаг. Бүхчүүд нь одоо дээд
цолтой бүхчүүд нь доод улсын цолтонгууд нь аймгийн наадмаа, аймгийн цолтонгууд нь сумын наадмаа очоод одоо наадам биш болгодог ийм байдал одоо автгарсан. Энэ асуудлыг одоо цэгцлэхүүднээс аймаг сумын баяр наадмыг 10-11-нд хийн, за улсын баяр наадам 10-2 насны морин уралдаад 11-ндээ нээл ерөнхийлөгч нээгээд ингээд хуучин уламжлаараа хийдэг энэ зарчмаар одоо хийж байгаа. Өөрөөр хэлэх юм бол улс орон даяар нэгэн зэрэг хийя гэж 52-оор бид нэ зохицуулж орж ирсэн энэ юм аа. За энэ ирлий за морьтой холбоотой асуудал, ирлий задуутай холбоотой асуудал маш их одоо газар авч бүү маргаан дагуулсан. За ингээд өнөөдрийн бидний одоо шийдэж байгаагаар бол нэг 2-3 зохицуултыг хийсэн. Нэгдүгээр нь цэмэр үйлдвэрийн азаргыг гадаадаас одоо импортоор оруулж ирэх явдлыг энэ хуулиар одоо хориглож байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол 13-ны өдөр уяачны наадам гэж хийгээд ирлиз 3 насны морь уралдаад төрөө айраг авсан энэ 15 моринд нь уяашд нь одоо цол чимэг өгдөг байсан улсын энийг болиулж байгаа. Энэ хуулиар зөвхөн одоо Монгол үйлдвэрийн адууны стандартад нийцсэн азраг их нас хоёолон хязаалан шүдлэн дааг 6 насны морь уралдана гэд энд одоо улсын баяр наадмаар цол өгнө, цол чимэг өгөхөөр ингэж оруулж ирж байгаа. Тэгм учраас бол одоо ирлиз гадаадаас одоо ирлиз азраг оруулж ирдэг асуудал энэ хуулиар эцэс болж одоо зогсноо тодорхой хугацаанд. Ирлиз морь уралдуулж болно 13-ны өдөр уяачад. А улсын цол авдаг байдлыг энэ хуулиар одоо зогсоож байхгүй болгож байгаа. Ингэж одоо энэ улсын хэмжээнд гарч байгаа маргааныг бид нэр цэгцэлж байгаа. За Монгол үйлдвэрийн адууны стандартыг одоо тогтоотол улсын баяр наадамд уралдах мордыг энэ хуулийн 15-1-1-ээр зааснаар бол засгийн газар өөрөө дүрм журмаараа зохицуулахаар ингэж оруулж ирж байгаа. Тийм учраас бол одоо улсын хурал хуулийг батлаад өгнө, засгийн газар журмаа дүрмээ батлаад ингэж одоо ямар байдлаар одоо уралдах вэ гэдгийг бол ингээд зохицуулаад явна. За энэ хуулиараа бол Монгол адууны энэ удамшил, за одоо ямар азрагнаас ямар гүнээс төрсөн бэ гэдэг энэ хурдан мордын энэ унаг даагнаас нь эхлээд энэ бүртгэлжүүлэх энэ ажлыг бол төрийн одоо төв байгууллага хөдөө аж ахуй яам мэрэгжлийн холбоотойгоо бас хамтарч хийн. За энэ бол 2025 оны 6 сарын 1 гэхэд хийж гүйцэтгэж дуусах боломжтой гэсэн энэ хариултыг өгсөн. Ийм зүйл байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За энэ хуулинд бид нар 11 дээр Монгол одоо улсын баяр наадамд Монгол үйлдвэрийн адууны стандартад нийцсэн морь 6 насаар уралдана л гэж ингэж оруулж ирж хуульчилж өгч байгаа шүү гэдгийг бас алав ёсоор хэлье гэж бодож. За дээрэс нь энэ ирлиз азраг оруулж ирэхийг зогсоож байгаа ирлиз морь уралдуулад цол өгж байгаа асуудлыг зогсоосноор зөвхөн улсын наадамд биш аймгийн наадам, сумын наадамд, улс орон дээр энэ асуудал нэгэн зэрэгээр одоо бас цэгцрэх ийм том боломж алхам одоо энэ хуулиар бас нээгдэж байгаа гэж ингэж та бүхэн ойлгоорой. За энэ хуулинд бүр за цагаан хөгийн Эдэрбат гишүүн тодруулъя. Тэн ирлиц одоо 3000 гаран эцэг мал оруулаад ирсэн байна гэж байгаа. Энэ бол өнөөдрийн энэ маргааны их ус үрээ. Тэгэхэд одоо Монгол моринд дэлхийн 2-р данд онцгой авиа байгуулсан гэж тэнд хөшөө усгаж явахад бид нэнд Монгол морь ирлицжүүлээд үнэхээр тэр одоо гадны адууны адуугаар уралдамаар байгаа бол тэр уралдах газар нь очоод тэр нэр усаа гаргах хэрэгтэй шв. Тэгэхгүй энд Монгол адуутайгаа ингэ зэрэгцүүл тавих гэж энэ төрийн наадмыг бодлуулдаг, шат шатанд нь бодлуулдаг ийм одоо хөгийн зүйл одоо ингээд энэ нэг хуйлаар хаагдаад ингээд нэг Монгол наадам руугаа ороод одоо яг хөдөөний уяачд бол ер нь улс аймаг руу очиод хэрэггүй дээ, тэрний оронд нэг хорхоогоо дараад нэг сунгаанд нэг мордуулчаа тавья да гэж байгаа юм би бас сонсч л байсан. Ер нь бол нэг тийм л байдалтай болж байгаа юм билээ. Тэгэхээр энэ хуйлан дээр энэ заалтуудаа бас нэлээд сайн одоо бас актер энэ явцын дунд сольчихгүйгээр ингээд явах нь бол цааш за санал лээснө хариулт нэмэлт хариулт авахгүй мөхтөргаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.